сайн байна уу? За, онлайн сургалтанд оролцож байгаа та нартаа очиж байгаа та маш их баяртай байна. Ингээд намайг оюун цэцэг гэдэг IT буюу олон улсын удирдагч багийн одоо лидер байна. За, та бүхэндээ өнөөдөр сургалтын мэдээлэл хүргэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа сургалтаар би та нартаа агшин төвчний борлуулалт буюу хэрэглэгчээ хэрхэн татах тухай шийдлийг бэлдэж бэлэн болоод байна. За, мэдээж хэрэг хэрэглэгч татах хурлаг гэдэг бол гол үндэс нь бол ерөөсөөр борлуулалт хийх байдаг. Тэгэхээр борлуулалт хийж та чадаж байвал хэрэглэгчээ татаж чадж байна гэсэн үг юм. Хэрэглэгч бол хаа юм асуудлыг шийдэх одоо бид нар үүрэгтэй юм аа. За, борлуулалтын үе шат гэж ямар үе шат байх вэ гэхээр уламжлалт борлуулалт гэж байна. Одоо гараас гартаа хийдэг байсан тийм ээ. Холимог маркетингийн борлуулалт байна. Холимогт бол одоо маркетинг систем дээр одоо бинар систем гэх мэт болсон. За, тэгэхээр агшин түвшний бодлолт гэж ийм гурван үе шаттай байж байгаа юм аа. За, хэрэглэгчийн үе шат гэж ямар шатуд байсан бэ гэхээр одоо дээр үед бол одоо хүчингүүн хэрэглэгч гэж байдаг байлаа. Ямар ч өрсөлдөхгүй байлаа. Дэлгүүр хоршоон лангуун дээр байгаа одоо махсуу гэх талхаа бол бид нар сонголт хийхгүйгээр одоо авч авдаг байлаа. Очролж байгаа одоо тодорхой хэмжээндээ заримдаа бүр картер гэдэг авдаг гэсэн шүү дээ тань юм тийм ээ. Тэгэхээр энэ бол маш хүлцэнгүй одоо ямар ч үсчгүй ийм нийгэмд одоо дээр үе социализмын нийгмийн одоо энэ хүмүүс бол нэг сайн мэднэ тийм ээ. Ингээч энэ ийм хэрэглэгч нартай байдаг байлаа. За, хоёр дахь шатны хэрэглэгч нь одоо хилэлцэгч хэрэглэгч гэж би боддог болсон. Тэгэхээр энэ бол арчил би болсноос хойш одоо бид нар дэлгүүрт орохлээр үнэ хараандаа тохиролцоо хийж ингэж үйлчлүүлж эхэлсэн. Тэрийг бол одоо бид нар тохиролцооны дэлгүүрүүд гэж ярьдаг болсон тийм ээ. Үн тохирдог байлаа шүү дээ. Одоо за ийм юм чинь төдөнд бүгээр авъя гэж ингэж тав. Тэгээд тохиролцооны дэлгүүрүүд маш их олноор ирсэн. За, одоо бол хаан хэрэглэгчийн үе эхлээд байгаа. Тэгэхээр хаан бол хаан хэрэглэгч гэдлээр л үйлч гэнтэ маш их шүүмжлэл тайлдаг маш их гомдол гаргадаг юм болсон тийм ээ. Тэгэхээр тэр хаан хэрэглэгч маань маш олон өрсөлдөгч гарч ирсэн учраас одоо худлаа авдагч нар болоод маш их сонголт хийх одоо тийм боломжтой болсон юм аа. За, түүнээс үүсэж одоо гарсан юм нь бол дарангуулсан дарангуулагч хэрэглэгч бий болсон. Одоо тэгэхээр тийм дарангуулагч нар ч юм бол одоо ажиллаж чинь хаалхан шүү мэдээ гэж чинь газар чинь хэлээ шүү сонир бичээ шүү интернетээр хийх шүү гэх юм уу тийм ээ. Тэгэхээр бид нар бол энэ дээр ямар байсан өндөр хамтууд тэгэхээр зөөлөн хадууга зарчмаар ажиллаж ер нь адилхан тийм дарангуулагч шүү байж болохгүй маш их уян хатан тийм хандлагатай харьцах тийм шаардлагатай болж ирсэн юм уу гарч ирсэн юм аа. За, шилдэг борлуулагч гэж хэнийг хэлэх вэ гэж байгаа юм тийм ээ. Сайн худалдаач хэлэн, сайн харилцагчийг, сайн үйлчлэгчийг хэлэн, мэдээч хэрэг асуудлыг мэддэг хүнийг хэлэн, бүтээгдэхүүнээ аюул сайн мэддэг хүнийг болгосон хэлэх юм шиг зүйлтэй. Тэгэхээр бид нар ямарваа нэг асуудлыг болоод шийдэхдээ сайн худалдаач болоод хэрэглэгчтэйгээ эргэж холбогддог, асуудлын үр дүнгийг ярилцдаг, мэдээч хэрэг уцаар холбоотой байдаг тийм ээ. Сайн үйлчлэгч гэхээр одоо гэр оронд нь хүргэж өгдөг тийм ээ. Тийм шуудангаар холбогддог одоо ерөөс бүхэл асуудлыг одоо миний амар тайван одоо тэр хэрэглэгчийн асуудлыг шийдэх чадвартай юм байх чадвартай байх хэрэгтэй юм байна. Тэр асуудлыг мэддэг байх ямар шалтгаанаар авч байгааг юм мэддэг баг тийм ээ. Ичиг тэмдэглэж авч эргээд тэр үнтэйгээ холбогдож тийм ээ. Бүтээгдэхүүнээ аюу өөрөө аюул сан тайлбарч өгөх юм сайн бодлогчийн юм байр суурь дээр бид маш их суралцах хэрэгтэй байгаа маа. За, бид нар ямар хэрэглэгч нартай ер нь байдаг вэ гэж бодоход маш олон төрлийн хэрэглэгч нар байдаг байна. Одоо сонсогч байдаг байна. Одоо маш их бид нар одоо санал бүтээгдэхүүний санал болгоход маш их сонсох чадвартай хүмүүс маш их байдаг. Ерөөсөө тодорхой сонсон бидний ярьсан юм маш анхааралтай сонсдог. Тэгэж их анхааралтай сонсож байгаа хүнд бид ямар хариу үйлдэл хийх ёстой вэ гэхээр аюу сайн ярьж өгөх хэрэгтэй, сайн тайлбарж өгөх хэрэгтэй тийм ээ. Яаж байгаа бүтээгдэхүүний ха тухай маш их сайн тэр сонсож байгаа хүмүүс болоод ерөөсөө тэр анхааралын сонирхолгүй одоо маш их дэлгэрэнгүй одоо мэдээлэл өгч сурах хэрэгтэй байна. За, яригч
маркийн хүмүүс байдаг. Тэд нар нь бол ярих төвшний гэсэн үг тийм ээ. Зөвхөн өөрөөр яриад байхаас шиг тэдний яриаг тасалбарлах нь маш дурггүй тийм хүмүүс байдаг байна. Тэгэхээр бид нар ямар хариу үйлдэл хийх ёстой гэхээр тийм хүмүүсийг аягүй сайн сонсох чадвартай байх хэрэгтэй юм байна. А тэдний яриаг тасалбарлахгүйгээр ярих хэмээн гүйц сонсох гэсэн үг тийм ээ. За учир битүүлэг хүмүүс маш их бидний тарддаг яах гэдэг юм бидэхгүй. А одоо жишээлбэл ингээд онлайнаар бидэг харж байгаа ч гэсэн ингээд фейсбүүк дээр битэг хүн ингээд тайлбарлаа. Контентуудыг хийцэн байхад асуулт энэ ямар учиртай ингээд асуулт бичээд очих жишээтэй. Эсвэл энэ ямар үнэтэй ч бичээд очиж тэгээд яг үн чанартай тэр гэдэгэд сонирхож байгаа болов уу, авах байгаа болов уу, яах чам бол юу хэрэгтэй байгаа бол гээд байхад тэгээд яах гэдэг нь мэдэхгүй ч одоо тийм асуулт зөндөө тавардаг ш. Таарлаа. Тийм ээ. Тэгэхээр энийг одоо тэр хүнтэй холбогдоод тодруул тэгээд сайн хийх хэрэгтэй. Ямар учиртай юм одоо үн асууж байгаа, үн сонирхож байгаа, үнийн тухай мэдээлэл өгөх. Бүтээгдэхүүний тухай дэлгэрэнгүй мэдээлэл авчих хүсэж байгаа бол тэр хүнтэй ер нь эргэж холбогдож тэр тодруулгыг аюултай хийсэн ажилтнууд хэрэгтэй байх байна. За шинжлэх ухааны төвчний хүмүүс их байдаг байна. Тэгэхээр тэд нар ямар хүмүүс гэхээр баахан онол ярьж одоо шүүмжлэл тавьчих юм уу? Баахан онол ярьж одоо эргээд асуух юм уу? Ер нь унтахгүй асуух юм уу? Одоо тийм хүмүүс маш их байдаг. Тэгэхээр тийм төрлийн маркетинг хүмүүстэй болоод бид нар маш сайн бодлогоо баримтыг ажилласан гэж хэлдэг. Тэгэхээр одоо трансфер фактор гэдэг нь жишээлээд ажиллах гэхэд энэ хаанаас ямар түүхтэй, ямар эзэм шинжилгээний лабораториор гарч идэв, яаж үйлдвэрлэж гэдэг юм одоо тийм тухайн сонирхсан асуултанд маш сайн нотлоо хийж өгч нотлоо баримтаар тий одоо ийм сертификаттай ч юм уу ийм гэрчлэлтэй ийм гэдэггүй байна ч гэх юм уу тийм нотлоо баримтуудыг ажилласан энэ хийж өгч тайлбарж өгч одоо энэ тэр асуултууд шийдэж зүгтэй байна. За тэгээд бид нар хамгийн их заалгамжтай хэрэглэгч нар бол тус тус хэрэглэгч нар гэж ярьдаг. Тэгэхээр бид нар нь яг үүгээр айгуу товч бүгд тодорхой ерөөсөө нэг юм санал болгох. За яа гэд ерөөсөө өөр үүдтэй юм байхгүй тус тас айгуу амар тийм хүмүүс байдаг. Тэгээд хэрвээ тийм хүн таарах юм бол ерөөсөө шууд үйлчлэгээ шууд хийх хэрэгтэй. За төдий төрөлтэй тэгээд та тийм шууд ангаар яваад тийм юм шагараа. Тийм тэрнээс биш нэг тийм илүү дотор норсон юм ярьж тайлбарлах юм уу тийм ийм маш их хүмүүс бий. Онцгой шаардлагагүй байдаг байна. Яг юм асуу. Тийм ээ. За ийм маркийн ийм хүмүүс байдаг байна. Тэгэхээр ийм хүмүүс ийм хариу үйлдэлүүдийг хийж авах нь маш зөв зүйтэй байдаг байна. За иргэн холбогдох үйлчлэгээ гэж байх ёстой. Тэгэхээр бид нар хэрэглэгч нартаа бол маш эргээд нөгөө холбогдох хүмүүстэй мессеж илгээх хэрэгтэй. Утсаар ярьж одоо холбогдох хэрэгтэй. Утсаар миний мэдчих юм уу одоо бүтэц авч байгаа бүтэцтэй хэрхэн ууж хэрэглэж байгаа ямар шийдвэр өгч байгаа ч гэдэм үү. Янз бүрийн урилга өгөх одоо янз бүрийн арга хэмжээндээ маш их урилга тараа имэйлэр бичих юм уу тийм ээ. Эсвэл фейсбુક руу ч юм уу одоо чат руу ч юм уу одоо манай team юм юм аргач болох гэж шүү. Ийм юм партик болох гэж, ийм сургал болох гэж эсвэл ийм шинэ бүтээгдэхүүний одоо ийм танилцуулга олгож байгаа ч гэдэг юм уу тэр тухайга урилга аягүй сайн тарааж өгөх хэрэгтэй. За тэгээд санал харах хэмжээ санал холбогдох гэж бас байна. Тэр нь болохоор одоо өөригөө бас сахимжийнээ бас хийж байгаа юм. Бүтээгдэхүүн чинь үнэхээр ийм сайн бүтээгдэхүүн байгаа шүү гэдгийг одоо жишээлбэл ямар нэг байдлаар тэрхүү сануулгах ийм мэдээлэл өг. Шинэ мэдээллүүдийг аягүй сайн өгөх хэрэгтэй. Тухайн танай компани чинь одоо ийм бүтээгдэхүүн шинэ гарсан шүү. Энийг та сонирхож үзээрэй ч юм уу тийм ээ. Тэгэхээр энэ эргэн холбогдох үйлчлэгээ болох бид маш их хэрэгцээтэй байдаг байна. Тэгэхээр энэ үйлчлэгээ болоод бид нар Facebook-ээр хийж болж юм, яг Messenger-ээр хийж болж юм тийм ээ. Одоо энэ мессеж явуулж болж юм, урилга тараа гэрлүүнь явуулж болж юм. Эсвэл урилга одоо Facebook чат руу ч юм уу тийм ээ. Энэ мэдээлэл өгөх аргачлал бол угаасаа одоо онлайн байгаад маш их боломжтой болсон ийм үйл хэрэг байгаа шүү дээ. Тэгэхээр энд болоод асуух байхгүй байх. Шаардлагатай мэдээлэл өгөхөд бид нар заавал бид нар аягүй тийм дистугаараатай хандлах өөрсдийн гэсэн бас шаблонтой байх нь аягүй хэцүү зүйтэй байдаг. Тиймээс
юунаас эхэлж юунаа юу ямар яриагаар дуусхаа мэдэхгүй ингээ наан цаана оруулсан тийм мэдээлэл болгон ачлуусаа баг өгдөг байна. Тэгэхээр бид нар эхлээд одоо ямар нэг хүнтэй уулзлаа гэж бодоход мэдлэх мэдлэгч сайхан мэдлэгээрээ эхэлж сайхан юм сэлгэж сайхан уудаж тэр хүнтэй өөрийгөө сайхан танилцуулж тийм ээ. За сайн байна уу ингээ намайг инстаграмд ийм айлтгий багийн юм литр байна аа ийм компани дистрибьютор байна гэх юм уу тийм ээ. Тэгэхээр тэгээд хариу тэр цаад хүний төвчөрт аягүй сайн сонсох. Цаад хүний ярьж байгааг аягүй сайн хэлж авах тийм ээ. Аа тэгээд ямар асуудал гарвал тэр асуудлыг сайхан тайлбарлаж өгч чадвартай хэд хэдэн гацыг нь хэлж өг. Одоо өөрийнхөө техникийн талаар бол одоо асуудал зүйл байх нь тул тэрийг тодгуулж өг. Ийм үйлчлэг хийснээр таны мэдээлэл одоо зөв зөвтэй байдаг байна. Тэгэхээр хүн ямарваа мэдээлэл өгөх юм бэ? За ол сайхан хэлжлэгээс шууд нөгөө ажлаа яриад ирсэн шүү. Ер нь аягүй сайхан хэлжлэгтэй. Ер нь хэдэн минут заавал нэг өөрийгөө танилцуулах цаг хүнтэйгээ танилцах бол тэр асуудлыг хийж ах юм шүү дээ. Байдаг байна. За тэгээд энэ зүйлүүдийг та нар үнээр хийж чадах юм бол бас нэг юм бодлоос та нар бас их хэрэгтэй байдаг байна. За тэгэхээр ингэж хэлдэгчтэй ер нь шил хэрэглэгч олсноос хуучин сайн хуучнаа сайн сэргээж холбох гэж ярьдаг. Тэгэхээр таны хэрэглэгч гэдэг чинь ер нь ямар хүмүүс байдгийг тэгэхээр асуудалтай дандаа тулгарсан хүмүүс байгаа шүү дээ. Мэдээж хэрэг за одоо нэг ямар нэг биений байдал нь тааруу байгаа ч юм уу одоо тийм учраас би ийм ирээдүйн юм гэж сонирхож байгаа маа. Тийм ээ. Тэгэхээр бид нар одоо дэлгүүрт ороход хүн жишээ талах гэрчтэй байхгүй болсон хүн дэлгүүр рүү явж талахаа тийм ээ дэлгүүрээс талхаа аваад тэр талхыг одоо байлгаж ах мэдчлээ одоо юу ингийн жишээ авч үзэх үү тийм ээ. Тэгэхээр та юу хийдэг гэх сайн би бол одоо ийм ирээд бид бүтээхгүй одоо ухтуудаа наслах ийм хоолны нэмэлт бүтээхгүй одоо зарж болгож байгаа. Үүнээс гадна маний ийм бүтээхгүй бол маш гоё бийтэй сайхан өрстэй байх бас ийм бүтээхгүй юм шүү гэдгээ бас хүнд ойлголч. Тэгээд тэр асуултуудын шийдвэрлэхэд татварсаж өгөх юм ийм зүйл зүйтэй байгаа юм. За бид нар бол одоо боломжит худалдан авагчийн одоо пирамид гэж бас байдаг байна. Тэгэхээр хүн ер нь яагаад ийм их бидтэй илбэр тэг тийм хэрэглэгч олох юм бэ гэж асуулт байдаг тийм ээ. Тэгэхээр ер нь одоо нэг асуулт хариултын одоо тийм статистик байдаг байна. Тэгэхээр хүн ер нь оот сонирхдаггүй одоо ч та нэг ямар нэгэн мэдээлэлүүд ингээд өгч огт сонирхдаггүй хүмүүс таны нийт одоо мэдээлэл өгсөн хүмүүс нь 30% нь бол байж байгаа гэсэн. Таны өгсөн мэдээлэл огт сонирхдаггүй хүмүүс нь 30% байдаг байна. За дараа нь татгалзал өгөөд за одоохондоо юм өгөхгүй байна ч гэдэг юм уу тийм хариулт өгдөг нь 30% байдаг юм байна. За бодож үзье л да. Гэхдээ яг уу яаж маагүй те бодож үзье гэсэн одоо нэг ерөнхийдөө нэг юм бүрдгий хариу өгдөг хандлагатай хүмүүс бол 30% байдаг юм байна. За маш их хүсэлтэй байгаа боловч авмаар санагдаж байгаа боловч одоо маш тийгээ түүндээ үйлдэл хийх бодож юм ихгүй тийм хандлагатай хүмүүсийн 7% байдаг юм байна. А тэгээд яг эцээс таних техникийн хурдтаж авах шийдрээ гаргаад хурдтаж авч байгаа таны жинхэнэ хэрэглэгч болж байгаа хүмүүс нэг 3% байдаг юм. Тэгэхээр ерөөсөө та энэ тул татгалзал өгч байгаа гэдэг үг тэгэхээр болоод хэвэл маш унах ч юм уу би үнээр муу хийчих гэдэг юм тийм хандлага бол бас буруу байдаг юм. Ягдгүй л ерөөсөө ийм статистик угаасаа байдаг. Хүн болгон бодог таних техникийг авч ууж хэрэглэх юм бол тэр бол бас биш юм байна. Тийм болохоор ерөөсөө тэр 3% гэдэг чинь бас баг байгаа гэсэн тийм ээ. Тэгэхээр яагаад ийм цөөхөн ийм борлуулагч нар байдгийг унтлаа уучна байдгийг гэхээр хүмүүс маш их болгоомжлдог тийм ээ. Ихэнх нь аягүй хүмүүс за энэ одоо юу бол одоо ямар л бүтээгдэхүүн байгаа бол нэг хичээний бүтээгдэхүүн байгаа юм болохоо тийм ээ. Маш их болгоомжлдог маш их хүмүүс төрдөг бай. За нэг хэсэг нь тэгээд болгоомжлох төснөөсөө сонирхож эхэлдэг юм. За тэгээд сонирхож эхэлсэн нь бол бас нэг туршиж үдээ бас нэг аваад уугаад үдээ гэж боддог байна. За тэгээд түүнээсээ авч ууж ийцэн туршиж үдсэн хүмүүс нь бол худалдаа авах гэж тэр байнга худалдаа авах гэж байгаа бол чинь таны өмнө ч хэрэглэгч нар болж байгаа юм байна.
Баймтай тайтай. Товчлон даа нэг юм.